За одоо ингээд манай сургууль руу орох юм бол хамгийн эхлээд ресепшн харагдаж байгаа. За ресепшний хэсэг дээр болохоор манай 2 ресепшн болон сувлагч харагдаж байгаа. За тэгээд ресепшн дээр ерөнхийдөө өрөө үйлчилгээ болон бусад засварын холбоотой мэдээлэл бүх үйлчилгээг авах боломжтой. Ийшээ харах юм бол банк одоо хитэм харагдаж байгаа. За тэгээд Монгол банкны картаа уншуулад мөнгөө солиулаад авах боломжтой. За ийшээ хэдүүлээ явах юм бол ресепшний хэсгийн арталт манай офис байрлаж байгаа. За тэгээд офисын хажуугаар манай групп классууд бас байрлаж байгаа. За хэвдүүлээ одоо офис руу ороод үзье. За энэ болохоор манай офис хэсэг харагдаж байгаа. Хамгийн урталт болохоор касс, тэгээ бусад орны менежерүүд сууж байгаа. Тайван, Солонгос болон Япон менежер мөн манай удирдлагын багууд тэгээ хүний нөөц гэх мэтчлэн сууж байгаа. Ийшээгээ явах юм бол манай зөвлөгөөний анги харагдаж байна. Зөвлөгөөний анги дотор маань сурагчид маань өөрсдөө ирээд хичээл солилт хуваараа одоо солих боломжтой гэсэн үг. За ийшээгээ явах юм бол манай групп классууд харагдаж байгаа. Цөөн хүнтэй групп классууд 2 ба түүнээс дээш 2-оос 3 хүнтэй групп классууд харагдаж байгаа. За ингээд ийшээгээ болохоор манай Солонгос кемпийн хүүхдүүд ирсэн харагдаж байна. За ийшээгээ болохоор насанд хүрэгчд маань харагдаж байна. Одоо хэдүүлээ ганцаарчлсан анги буюу одоо мен ту мен классууд руу дээшээ гарч одоо 3 давхар руу гарч үзье. Хэдүүлээ манай сургуулийн 3 давхрын хэсэгт гарч ирсэн байна. За энд ерөнхийдөө сурагчид чөлөө цагаараа одоо суух ч юм уу завсарлагаараа одоо суух боломжтой. За тэгээд тэндээс ахуулаад манай ганцаарчлсан хичээлийн групп ангиуд харагдаж байгаа. За ингээд тэндээс ахуулаад 301 тоот гээд тийшээгээ одоо 370 380 хүртэл одоо ангиуд маань дандаа ганцаарчлсан хичээлийн ангиуд болоо явчихж байгаа. За ингээд манай одоо ганцаарчлсан хичээлийн танхимын давуу тал нь гэх юм бол дээр доогоороо агааржуулалт орох боломжтой ийм одоо ийм байдлаар шийдсэн байгаа. Тэр нь яаж байгаа гэхээр тэндээс ирж байгаа агаар ийшээгээ ороод анги танхим дотор одоо адилхан агаарын урсгал үүсэж байгаа гэсэн үг. За ингээд ийшээгээ мөн адилхан ганцаарчлсан хичээлийн танхимууд харагдаж байна. Ийшээ мөн адил бас 341-ээс 354 дугаар анги харагдаж байна. За ингээд манай мэдээллийн самбар ийшээгээ мөн ганцаарчлсан хичээлийн танхим. За манай сургуулийн багш нарын жагсаал. За тэгээд ийшээгээ бас одоо групп классын ангиуд харагдаж байна. Ийшээгээ болохоор ерөнхийдөө big group class буюу одоо 3-аас 4 хүнтэй групп классууд маань харагдаж байна. За ингээд ийшээгээ иймэрхүү групп классууд ерөнхийдөө харагдаж байна. За өөдөөс харсан өрөө маань бас мөн яг адилхан групп классын ангиуд аа. За ингээд энд болохоор бизнес болон TOEIC ангийг сонгож суралцсан сурагчид маань одоо 10-аас дээш жилийн туршлагатай багш нартай одоо мен ту мен классын ангиуд энэгээр харагдаж байна. За ийшээгээ болохоор бас цөөн хүнтэй групп классын ангиуд ч гэсэндээ харагдаж байна. За ийшээ хэдүүлээ ингээд явах юм бол манай зүүн гар талд манай конференс өрөө буюу шинэ оюутнууд ирэхээр хүлээж авдаг одоо өрөө харагдаж байна. Энд ч бид нэр сургалтаа ороод бүртгэлээ хийгээд авдаг гэсэн үг. За ингээд баруун гар тийшээ харах юм бол манай IELTS-ийн анги харагдаж байна. Энэ яадаг вэ гэхээр IELTS-ийн mock test өгдөг анги. За paper based шалгалт өгж байгаа тохиолдолд энэчнээ бид нар IELTS-ийн гүнзгий ангийн оюутнууд маань өдөр болгон 2 цагийн mock test өгдөг байгаа. За тэгээд эндээ IELTS-ийнхаа ангийн хичээлийг үзээд за тэгээд 2 цаг mock testтэй байдаг гэсэн үг. За ийшээгээ болохоор манайх TOEFL IBT-ийн өрөө гэж байгаа. Манай дээр ерөнхийдөө TOEFL одоо компьютер based шалгалт өгч байгаа хүмүүс маань энэчнээ ингээд одоо компьютерийн өрөөндөө одоо хичээлээ давтаад хичээлээ үзээд явах боломжтой. Мөн mock шалгалтуудаа ч гэсэн энэ өрөөндөө ингээд өгөх боломжтой гэсэн үг. Яг одоогийн байдлаар манай сургууль дээр Синолог баярын одоо манайх Winter Festival гэж 1 сарын 23-нд болно. Тэрний маань бэлтгэл үйл ажиллагаа гэдэг одоо сургуулийн чимэглэл одоо бэлтгэх үйл ажиллагаанууд явагдаж байна. За хэдүүлээ одоо ийшээ явах юм бол за Korean Junior Camp манай дээр яг одоо Солонгосын camp ирсэн байгаа.
За манай Korean camping хүүхдүүд ерөнхийдөө 2 салаад групп хичээлдээ орсон байна. За энэ ч болохоор нэг групп хичээл нь тэнцээ болохоор бас нэг групп хичээл нь орчихсон. За ингээ 2 салаад орчиж байгаа. За энд орж байгаа групп хичээл нь болохоор энэ багштайгаа ерөнхийдөө бас нэг төрлийн групп хичээл байгаа. За хэдүүлээ яг одоо ийшээгээ манай cooking class ангийг харж ин. За энэ чинь манайх ерөнхийдөө кемпер ирсэн хүүхдүүдэд зориулаад гар урлал тэгээ хоол cooking class ордог байгаа. Энэ чинь ерөнхийдөө Филиппиний үндэсний амттан бялуу хийх, бялуу чимэглэх гэх мэт сонирхолтой үйл ажиллагааг бид нар эмчээний зохион байгуулдаг байгаа. Манай self study room гэж байгаа насанд хүрэгч сурагчид манайд айгүй хэрэгтэй. За тийм насанд хүрэх сурагчид маань хичээлийн бус цагаараа энэ өрөөнд орж ирээд чимээгүй орчин хичээлээ давтах боломжтой гэсэн үг. За тэгээд ийшээ явах юм бол за ерөнхийдөө ингээд хичээлийн танхимууд маань ингээд дуусж байгаа. Ийшээгээ гарахаар хэдүүлээ доош буугаад кафегаар гараад ирнэ гэсэн үг. За хэдүүлээ одоо манай dining area руу оръё. Яг одоо өдрийн хоолны цаг болоод өдрийн хоол гарч байгаа. За манай dining area болохоор дотроо 250 хүн хүлээн авах хүчин чадалтай. Тэгээд тийшээгээ бас суух боломжтой ерөнхийдөө 2-4 хүний сандалнууд, ийшээгээ ганцаараа суух боломжтой 1 хүний сандалнууд байгаа гэсэн үг. За ингээд манайх буфет хоолоор ерөнхийдөө үйлчилдэг. Ийшээгээ ингээд 2 талдаа зэрэг буфет хоолнууд ерөнхийдөө гаргадаг гэсэн үг байгаа. Энэгээр ингээд хачирнууд болон үндсэн хоолнууд, махнууд харагдаж байна. Ийшээгээ болоод ирэхээр шүл болон жимс, десертнууд гэх мэтчлэн байгаа. За уух зүйлсүүд бол энэгээр бас ингээд харагдаж байгаа. За тэгээд аваад ерөнхийдөө ийшээгээ суугаад ингээд хоолоо иддэг гэсэн үг. За ийшээгээ болохоор манай кофе шоп харагдаж байна. За ингээд дотгошоогоо орох юм бол ерөнхийдөө снэк бэлэн гомон, за ерөнхийдөө солонгос снэкнууд болон ойр зуурын бараанууд, за тэгээ ийшээгээ болохоор зармаг, тэгээд манай сургуулийн мерч байгаа. Мерч подвалк маань ерөнхийдөө логотойгоор улс улсын одоо талбайтаагаар гарч байгаа. За ийшээгээ болохоор манайх уух зүйлүүд ерөнхийдөө сонголттойгоор байгаа. За тэгээ кофений машин, кофений одоо эспрессо, американо болон латте гэдэг кофений сонголтууд байгаа. За тэгээд ийшээгээ суугаад хичээл номоо давтангаа, утсаа, ноутбукээ эндээ зэнэглэнгээ ийшээгээ хараад юм уу эндээ ингээд суух боломжтой ийм хэсэг байгаа. За одоо ингээд манай кафений хэсэг, за тэгээ гадаа суух хэсэг ийшээгээ болохоор smoking area болоо явчихж байгаа. За тэгээ урагшаа ингээ харах юм бол манай жим харагдаж байна. Эндээ болохоор гүйлтийн зам, спиннингийн дугуй, авирдаг шат болон одоо хөндийн үргэлтийн одоо тоног төхөөрөмжүүд харагдаж байгаа. За манай жим ерөнхийдөө өглөө 7-оос орой 11 хүртэл ажилладаг. За тэгээд энэчнээ ерөнхийдөө дасгалуудаа хийгээд ийшээгээ болохоор илүү чөлөөтэй одоо гэсүг ширээний тенс, автомат, сакс болон гантел бусад жижиг сажиг төхөөрөмжүүдийг ийшээгээ оруулж өгсөн. За одоо хэдүүлээ ийшээгээ манай бассейныг очиж үзье. Манай бассейн болохоор олимп стандартын дагуу баригдсан одоо бассейн байгаа. За тэгээд ерөнхийдөө гүний түвшний хувьд гэх юм бол баруун тийшээгээ 1.9 м, зүүн тийшээгээ 2.7 м буюу доошоогоо скуба дайвинг хийх боломжтой одоо ийм олимп стандартын усан бассейн байгаа. За тэгээд манай бассейн бол өдөр 4 цагаас ахуулаад буюу хичээл тарснасаа хойш амралтын өдөр бол бүтэн өдөржингөө ажилладаг. За тэгээд орой 9:30 хүртэл одоо усан цэлэх боломжтой ийм бассейн байгаа. За тэгээд бассейнд маань ч гэсэндээ одоо бас аврах баг одоо лайфгард бас хажууд нь дагалдаад ажиллаж идэг учраас скуба дайвинг хийх хэрэгслүүд нь ч гэсэн байгаа. За хүсгэл юм бол сэлэлт одоо сэлэлтийн багш аваад усан цэлээд за скуба дайвинга хийх боломжтой ийм одоо усан сан байгаа. Угаар нь мэдээж одоо суух ширээ сандалнуудыг бэлдэж өгсөн. Оройн цагаар дээрээс одоо модон дээрээс гэрэл тусгаад за тийшээгээ хичээл номоо давтах эсвэл ингээ найзуудаараа ярилцаж суух ч юм уу ингээ чөлөө цагаа өнгөрөөх боломжтой хэсэг байгаа. За тэгээд тийшээгээ болохоор одоо альчуураа дэвсэж суух боломжтой наран шаардлагын сандалуудыг бас тавьж өгсөн.
Ингээ харах юм бол манай дотор байр А харагдаж байгаа. Эндээс энэ хүртэл харагдаж байгаа. Тийшээгээ болохоор манай дотор байр Б харагдаж байна. За тэгээд дотор байр А-гийн хувьд гэх юм бол 1-4 хүнтэй өрөөний сонголтууд байгаа бол Б байр маань 1-6 хүнтэй өрөөний сонголтууд гэж байгаа. Дээшээгээ гараад 3 давхрын одоо 3 хүнтэй өрөөг хэдүүлээ орж сонирхцгаая. За хэдүүлээ яг одоо ингээд манай 3 ортой одоо засвар хийгээгүй байгаа өрөөлөө орж үзье. Манайх ерөнхийдөө манай сургуулийн 3 ортой энгийн засвар хийгээгүй өрөө ер нь яг ингэж харагдаж байгаа. За ингээд 3 ортой air condition. За тэгээд манайх мэдээж нөгөө уултайгаа баг зэрэг ойрхон байдаг учраас цонхороо ингэж ер нь харагддаг гэсэн үг. За чигээ хуцаа хадгалах шүүгийг одоо оруулж өгсөн байгаа. За энийг нэгээд ингээ үзэх юм бол угаалгах хувцсны одоо laundry basket. За тэгээ үлгүүрнүүдээр ингээд хэдэ хангаж өгсөн байгаа. За ингээ нойлын өрөө харагдаж байгаа. Ийшээгээ шүршүүр. За ингээд ийш. За тэгээ ерөнхийдөө манай байрнууд маань сая хэдүүлээ орж үтсэн өрөө 29 м квадрат. За тэгээд 2 хүний өрөө, 1 хүний өрөө болоод ирэхээр метр квадрат нь өөрчлөгдөхгүй зөвхөн орны тоон өөрчлөгдөж явчихна гэсэн үг. Тэгэхээр мэдээж хоёулаа байх юм уу, ганцаараа байх юм уу болвол илүү том орон зайтай өрөө нь бол явчихна гэсэн үг. Замрагч ирэх болоогүй байгаа учраас бид нар цагаан хэрэглийг хийгээг байгаа. За тэгээд ер нь сингл өрөө яг саяных шиг хэмжээтэй хэрнээд ийм том ортой тэгээд тийшээгээ буудна одоо ширээтэй гэсэн үг. Дээшээ бүгдээрээ орох юм бол манай хувцс угаалгах хэсэг харагдаж байгаа. За түрүү нөгөө өрөөнд дотор байсан сагсандаа угаалгах хувцснуудаа хийгээд за эндээ авчираад өгчдөг гэсэн үг. За тэгээд эндээ байгаа одоо угаалгах хувцсны формо бөглөөд наагаад сагстаагаа тэндээ үлдээгээд манайх ийшээгээ болохоор дамждаг өрөөтэй эндээ манай угаалга маань хийгдчихэд гэсэн үг. За тэгээд угаалга ерөнхийдөө 2-3 хоногийн дотор бэлэн болоод угаагаад ивхэд буцаага сагсан хийгээд хүмүүстэй хүлээлгээд өгдөг. 7 хоногт 2 удаа хэдэн ч килограммын хувцсыг үн төлбөргүй угаалгах боломжтой. За манай угаалгын үйлчлэгээ ерөнхийдөө дотроо байрлалтай учраас бас маш гоё одоо хувцсны өнгийг алдагдуулахгүйгээр гоёор угааж буцааж өгч одоо тийм үйлчлэгээ үзүүлж байгаа. Манай 6 хүнтэй одоо октын дотор байр байгаа. За ийшээгээ болохоор зочны өрөө буюу нийтийн хэсэг байгаа. За эндээ манай одоо 6 хүний өрөөндөө байрлаж байгаа нийт одоо октод маань 2 ийм тусдаа өрөөнд салж орно гэсэн үг. Ийшээгээ 6 хүн, ийшээгээ 6 хүн, ийшээгээ болохоор нийтийн өрөө болоо явчихж байгаа. За хэдүүлээ одоо энэ өрөөлөө одоо жишээ болгоод орж үзье. За хэдүүлээ нэг кальт ороод нэг харчие. Ийшээгээ болохоор манай одоо 6 хүнтэй октын дотор байр гэж байгаа. За тэгээд цаашаагаа болохоор private одоо 0-тай тэгээд нийтийн одоо суудаг хэсэгтэй. За тэгээд ийм одоо давхар ортой гэсэн үг. Персонал байрлаж байгаа 3 хүнтэй өрөөг орж жишээ болгож сонирхуулж харъя. Яг одоогийн одоо энэ өрөө маань Б байрны 3 хүнтэй одоо дотор байрны ер нь тогтчлт нэг иймэрхүү байгаа. За тэгээд хамгийн гол нь яг одоо гэр бүл ирсэн байгаа учраас орой хоорондоо шахаад тавьсан. Тэрнээс биш ерөнхийдөө 3 ортой өрөөнүүд маань зай талбай томтой учраас орнууд маань ингээд хоорондоо ер нь зайтай байрладаг гэсэн үг. За тэгээд энэгээр ингээд хичээл хийх ширээнүүд байна. За тэгээд юмнуудаа тавиад за ерөнхийдөө эндээ бас тойл байршуулж өгсөн. За эндээ бас ойр зүрийн юмнуудаа хийгээд ийшээгээ хуцаа хадгалчихна гэсэн үг. 20 цагаар хичээл дууссаны дараа сурагчид маань ийшээгээ одоо суух боломжтой юм ширээ сандлуудыг байршуулж өгсөн байгаа. Энэ дээрээ яадаг вэ гэхээр манай орон орноос ирсэн оюутнууд маань одоо чөлөөт цагаараа суугаад хоорондоо language exchange хийгээд хоорондоо ер нь ярилцаад суугаад тохиромжтой тиймэрхүү орчныг бүрдүүлсэн. За тэгээд энэгээр байгаа санал ширээнүүд маань бас яг пүүлийнхээ хажуугаар байдаг учраас тэгээд оройн цагаар ерөнхийдөө хичээлийн бус цагаар одоо чөлөөт цагаа өнгөрүүлэх маш гоё тухтай одоо орчныг бүрдүүлэхийг зорьж байгаа маань. Ингээд манай кемп байрлах ерөнхийдөө байрыг одоо хэдүүлээ үзүүлж байна. За тэгээд тийшээгээ харах юм бол нэг давхартаа 7-Eleven дэлгүүртэй. За тэгээд ийшээгээ хэдүүлээ орж үзээд татгшаа. За ийшээгээ одоо ингээд буудлын маань ресепшн хэсэг байгаа. За тэгээд ийшээгээ болохоор хоолны ерөнхийдөө ресторан байгаа.
За энд болохоор хүүхдүүд маань ерөнхийдөө энэ ресторан маань орой болтол ажиллаж байна. Тэгэхээр хүүхдүүд маань ерөнхийдөө орж ирээд хүсэх юм бол эндээс хүссэн хоолой захиалаад аваад идэх боломжтой ийм ресторантай нэг давхартай. За тэгээд дээшээгээ хотел байралтай учраас хотелдоо ч гэсэн одоо өрөөм сервис дуудаад одоо хоол ч юм уу одоо хүссэн зүйлээ захиалаад авах боломжтой. За тэгээд буудалд байрлахын нэг давуу тал нь гэх юм бол манай буудал маань өөрөө хамгийн дээд давхартай одоо усан сантай 24 цаг ажилладаг усан сантай учраас хүүхдүүд маань хүссэн цагтаа очиод мэдээж нөгөө харгалзагч багш нар маань 5 хүүхдийн дунд нэг багш өөх учраас багш нартайгаа дээшээгээ гараад усан сандаа хүссэн цагтаа сэлэх боломжтой. За тэгээд дээрэс нь бас одоо буудлын маань жим байгаа. Хүүхдүүд маань хүсэх юм бол жимдээ ороод чөлөө цагаараа бас дасгал хөдөлгөөнийг хийх боломжтой юм байна. За хэдүүлээ яг одоо хүүхдүүдийнхаа байрлах өрөөндөө орж ирсэн маань. За манай хүүхдүүдийн байрлах өрөө ерөнхийдөө 0 эндээ ингээд 1-0-тэй. За тэгээд ийшээгээ орохоор ганцаараа байрлах боломжтой нэг хүүхэд одоо энэ өрөөнд дотроо байрлаж ин гэсэн үг. За тэгээд ийшээ явахаараа ерөнхийдөө одоо 3 хүүхдийн дунд нэг ийм өрөө байх учраас бөөндөө зүгээр одоо чөлөө цагаа өнгөрүүлэх боломжтой ийм нэг өрөө байгаа. Эндээ зурагттай. За тэгээд ийшээгээ галтгой болон хөргөгчтэй. За ийшээгээ орохоор 2 хүүхэд байрлах боломжтой дабл өрөө харагдаж байгаа. За тэгээд ийшээгээ болохоор бас балконтой ингээд хувцсны шүүгээтэй. За ингээд хэдүүлээ одоо буудлынхаа пүүл дээр ирсэн байна. За тэгээд хүүхдүүд маань ерөнхийдөө чөлөө цагаараа усан сандаа ороод ингээд сэлэх боломжтой. За тэгээд мэдээж одоо хүүхдүүдийг маань сэлж явах хоорондоор харгалзагч багш менежер гээд маш олон хүмүүс дагалдаад хараад хянаад одоо аюулгүй байдлыг хянжидаг